Бэ, энийг хараа. Их шууд саятан. Бараг монголоор тэрбумтан. Йой, цочоочих юм аа. Лотрей юу? Чи мэддэггүй байсан юм уу? Өнгөрсөн жил бүр 1.5 тэрбум доллар хөдөлсөн шүү дээ. Манай Монголд ч бас байгаа. Лотрей юу? Монголд уу? Харъя л даа. Өө чи бүр мэргэжлийн юм шүү. Тэгээ яаж тоглолт вэ? Би байнга тоглодог. Өмнө нь хэд хэд удаа хожиж ирсэн. 7 хоногт 3 удаа тохирол нь явагдана. Нэг удаа тоглоход ердөө 550 990 төгрөг. Вау, тоглоё л доо. Чи заагаад өг л дөө. Онлайнаар тоглож болно, гар утсан дээрээ татаж тоглож болно. Борлуулалтын цэгүүдээр ч тоглож болно. Ер нь яаж бол яаж ч тоглож болно. За энэ сая минийх онлайнаар тоглолоо. Энэ хараа, ийм баримтын цоглоонд оролцох боломжтой юм байна. Бөөн давхар боломж. Оо, за дуусаа. Монголын үндэсний лотрей.